Коронавирусын халдвараас сэргийлэх энгийн арга. Гараа сайтар саундаж угаах. Ханиаж найдахдаа ам хамраа дарах. Амныхаа алд тогтмол зүүх. Гараа ариутгах. Хоорондын зайгаа сайтар баримталж гэртээ байснаар бид эх орноо хамгаалж чадна. Хорон бүрээ анхаарч хайртай бүхнээ хамгаалцгаая. За, сайн байцгаана уу. За, өнөөдөр өмнөх контент дээр өнөөдөр шоколад крем ашигласан нэг десерт шоколад брюле хийсэн шүү дээ, тий. За, яг өнөөдөр ч гэсэн арай Крисмасны цаг үе учраас бас өнөөдөр шоколад ашигласан бүүш де ноёл буюу шоколад кейк, ролл кейк гэх юм уу да. Цэвэр какао, онь самарны хосолсон амт бүхий Нутелла шоколадны крем ашигласан Франц улсын үндэсний амттан гэгддэг Bûche de Noël буюу Christmas баярын бялуу Шимизу мастер тогооч энэ удаад онцоллоо. Тэгээд өнөөдөр тэрэн дээр алдартай зочин орсон байгаа. За, Чика сан, конничива. Конничива. За, баярлалаа. Тэгээд энэ сайхан нэвтрүүлэгтээ урьж оролцуулж байгаад баярлалаа багшаа. Багшаа. Тий, одоо багш шүү дээ одоо. За, баярлалаа. Энээсээ гоё гоё юм сураад гэртээ очиж хийнэ гэж. За. Ямар гоё бэлэг барьж ямар юм хийх гэж байна. За, өнөөдөр Крисмасны цаг үе шүү дээ, тий. Тэгэхээр одоо гэртээ ч гэсэн шүү дээ, тий. Амар хийх боломжтой. Bûche de Noël буюу Christmas roll cake юм уу да. Christmas chocolate roll cake. Ролл кейк. Тий, яг мод шиг ролл кейк хэлбэртэй тэр Крисмасны зориулсан chocolate cake байхгүй юу? За, ролл кейк. Одоо бидний хэл заншсанаар бол рулет гэсэн үг дээ. Ер нь бол гэдэг байгаа шүү дээ. Эрт дээр үеэс францчууд зул сарын орой хамгийн удаан шатдаг модны хожуулыг шатааж дарсаар цацал өргөн баярын зоогоо хүртдэг байжээ. Ингэснээр айл гэрийн ирэх ондоо мод мэт бат бөх, цэцэг мөчир мэт үржин хөгжихийг бэлэгддэг байна. Модны хожуул хэлбэр бүхий Bûche de Noël өнөө цагт уламжлагдан ирсээр бүх францчуудын дуртай баярын амттан болж хувирсан байдаг юм. Зул сарын орой айл бүрийн ширээн дээр заавал байх ёстой амттаны нэг Bûche de Noël бялуу ажээ. За. За, тэгээд хажууд өнөөдөр бас тэ жоохон нөгөө тусрах намайг бид хоёрыг тусраасан бас хэрэгтэй байна. Манай Мираж рестораны ерөнхий тогооч Ганбаатар бас тэ намайг туслаа бид хоёрыг туслаа. はい。 За, сайн байна уу.よろしくお願いします。はい。Аа, Монгол. Өнөөдөр ийм цэцгийн ч юм уу тэ өндөгний цагаан ч юм уу тэ бас босгох ёстой байхгүй юу? Аа, за. Тэгэхээр бас тусласан хүн, туслах хүн ч гэсэн хэрэгтэй байна. Материал таны зуръя. За. Өндөг дөрөв ширхэг. Өндөг дөрвөн ширхэг. За, тэгээд гурил 5 г. 50 г гурил. За, тий. Элсэн нийт 60 г байхгүй юу? Аа, за. Гэхдээ яг 10 г 5 г гэж тус тусдаа бэлдээсэн байна. Их багыг нь яг тухайн үед мэдрэмжээр хийчих юм биш те. За, тэгээд одоо масло 20 г. Масло 20 г. Тэгээд нөгөө baking powder буюу юу? Хөөлгөгч. хөөлгөгч тий 1 г. Тэгээд какао powder 5 г. 50 г. 5 г. 5 г. Тийм, 5 г. 5 г. За. Тэгээд сүү 40 г байхгүй юу? Аа, за. Юу ч гэсэн үүнийг ашиглаад эхлээд паунд кейк буюу монголоор кекс гэж ярина тий. Шоколад кекс гэж ярина тий. Үүнийг бэлдэнэ. За, тэгээд хажууд тэрэн дотор яг бас тий шоколад крем ашигласан крем бас бэлдэх ёстой. Тэрэн дээр хажууд бас нөгөө нүдэрэ шоколад крем 5 г. А, уучлаарай, 100 г өнөөдөр. 100 г. За, тэгээд цэцгийг 400 г. Цэцгийг 400 г. Юу ч гэсэн энэ материал ашиглаад өнөөдөр хийнэ гэсэн. Bûche de Noël Christmas cake хийх арга. Сүү 40 г, өндөгний шар 100 г, элсэн чихэр 60 г, масло 20 г, бейкинг паудер нарийн боов хөөлгөгч 1 г, какао гурил 5 г ордог байх юм. Крем орц нь цэцгийн тос 400 г, Нутелла шоколадны крем 100 г ордог байна. Энэ өндөг байгаа шүү дээ. За, өндгөө яах вэ? Өндөг за одоо Ялгах. цагаан тийм цагаантай шартай. За, цагааны талдаа шарын талдаа ялгаа хийчих юм тий. Тий. Өндөгнийхаа цагаан шар хоёрыг ямар ч гэсэн ялгаад Тий. шарын энэ талдаа цагааны энэ талд нь ялгаа хийчих. Одоо өндөг дөрвөн шиг тий шар цагаан дээр ялгасан байна. Тэгэхээр одоо энэ. Цагаан дээр бас те одоо босгоо хийх ёстой байхгүй юу? Нөгөө нэг миксердээд нөгөө нэг миксер хийнэ гэсэн үг байхгүй юу? Цагааныгаа миксертэй 50 г элсэн чихрээ бага багаар хийгээд миксердээд хөөсрүүлнэ. За тэгээд бид хоёраа сая өндөгний шар байгаа шүү дээ. Энэ дээр 10 г элсэн чихэр юу гэсэн хин та жоохон ингээд хорьёод өгөөч. Би холигчоор авах тий. За 10 г хийсэн. За элсэн чихэр те жоохон шингэсэн сүү 40 г. За. Бас бага багаар хийнэ. Сүүгээ бага багаар хийгээд хутгах нь байна. Аха. Масло байгаа шүү дээ. Масло 20 г байхгүй юу? За. Гэхдээ одоо бид хайрасан. А хайрсан масло. За пэйжин дотор те хийгээд жоохон хайраасан гэх юм уу да. За тэгээд одоо бейкинг паудер те. А хөөлгөгчөө хийх юм байна да. Энэ хийхгүй бас хүүрэхгүй гэх юм да. Хөөхөхгүй гэсэн. Ойролцоогоор 1 г те. 1 г ингээд хийж. Өндөг элсэн чихэр масло те. Сүү бас хорьсон бай. Тэгээд та энэ бариад өгөөч. За би энэ. Тэгээд одоо энэ дээр гурил дээрсэн какао паудер те. 5 г 5 г. За ингээд шүүнэ. Гурил 5 г какаогоо хийгээд за бүгдийг хийнэ. Сайхан шигшид хийчихнэ. Хөөлгөгч гурил хөөлгөгчөө хийнэ. За ойролцоогоор 1 г. Тэгээ иймэрхүү гоё өнгөтэй болж шүү. Окей. Яг нэг гоё бор өнгөтэй. За болж байна. Одоо энэ хэсэгээс те яг яаж босгоо те хэтэрхий босгохгүй бас буурахгүй те. Яг юу гэж хэлээ иймэрхүү. Яг иймэрхүү нэг тунгийн даруулна л гэдэг чинь хэт их бас юу яаж хөөсрүүлж болохгүй шүү. Тий. Одоо саяны энэ гурилтай өндөгтэй хийсэн юм. Энэ дээр бага багаар хорино. За та жоохон хийж. За. Аха. Тэгээд үүнийг шууд ингэж бай гэж хориж болохгүй. Аа за жоохон зөөлөн хутгах юм. Тий, зөөлөн хутгаа хийх тий. За та хий гэж хэлээрэй. За одоо хийгээрэй. За. Дөрвөн ширхэг өндөгний цагаанаар ингээ миксерээр гоё миксертэй хөөсрөөд ирэхээр нь бас хэт их хөөсрүүлж болохгүй. Тэгээд бэлдсэн дээрээ хийгээд аажухнаар хутгаад одоо ийм гоё болж байна. Оовен дээр шарахаа зориулсан тий. Калькан цаас. Тий. Одоо энэ дээр үндэсний калькан цаас байдаг шүү дээ. Наалдуулахгүйн тулд доор нь калькан цаасан дээр ингээ гоё масло бас масло руу бас дуртай. Гоё нөгөө өнөр грам тий. Зү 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 бүгдийг чич. Гар нортой л айл шүү дээ. Буруу хийж байгаа. За одоо жоохон гарууд ингээд. Энийг гоё. За үүнийг одоо оовен дээр 180 градусын дээр 15 минут. 15 минут. 15 минут. Гэхдээ бас болгоомжтой. Анхнаас 150 градус 180 градус байх ёстой. Урьдчилан бэлдсэн одоо 180 градусд халаасан овонд хийгээл 15 минут хийгээл тэгэл болоод гараад ирэх нь шүү дээ. Хүлээт маань. 180 градус 15 минут шарна. Хорон бүрээ анхаарч хайртай бүхнээ хамгаалцгаая. Одоо энэ сая бэлдээсэн 400 г цэцгийн нутелла шоколад крем. Үүнийг одоо крем болгоно гэсэн үг байхгүй шоколад крем. Иймэрхүү зөөлөн болгосон бол сайн байна. Манай хүүхдүүд бол маш дуртай. Байнга хэрэглэдэг. Өглөөний цайн дээр ялангуяа католик нөхчдөг. Энэ чинь удахгүй штэ. Үсрээ 2 хоног гэх юм бүр байжаа гэжээд л 2 хоног л шүү дээ. Тэгвэл тэгэл <laughs> дороо дуусчих. Тэгээд шарасны дараа мэдээж шууд ашиглаж болохгүй. Бас амраах хэрэгтэй байхгүй юу? Хөргөө шүү дээ. Тий. Вау. Шоколад крем ингээд хоёран байхгүй юу? Гэхдээ яг хоёрын түр хоёраад яг оруулаа шүү дээ. Ролл кейк юм чинь. Тэгэхээр арай энэ дээр амархан хийхин тулд тий. За жоохон ингэж. Жоохон зөрөн. Аа, хуйлар Тэгэхээр амархан ингэж байхгүй юу? Тий. Ингээд бага бага ингээд зүсэлт өгчих юм бол өрлөт маань одоо хуйлахад маш амархан хуйлагдана гэсэн үг. За бараг 3-ны 1 ч юм уу те ингэж. Тэгээд энэ хэсэг байгаа шүү те. Тий. Одоо ингэж оруулж байгаа учраас Аа, тийм учраас нимгэлж өгөх юм байна. Тий, яг үнэн та. За. Ингээд За 400 г нөгөө цэцгийг хэдүүлээ ингээ миксердэд одоо өтгөн шингэн яг ийм болцсон байх хэвээр. Цэцгийг болсон шүү дээ те. Цэцгийн дээр саяны арай жоохон халуун болсон гэсгэсэн те. Шоколад крем бага багаар бага багаар хийгээ хутгах юм байна тий. Янзаар. За. Нутеллагаа ингээ бага багаар хийгээд. Зөөлөн бас хутгах юм биш үү? Тий. Тэгээд гоё рулетийн маань крем нь гоё бэлэн болох нэ. Үнэр мүнэр нь ямар гоё юм бэ? Долоочмаар санагдаад ш. Гэртээ бол долоогоо л явж байгаа ш. <laughs> Таанд болохгүй юм шиг гэдэг байгаа ш. За, ерөнхийдөө крем нь ингээ гоё бэлэн болчлоо. Окей. Одоо тэгвэр ингэж орууран гэсэн үг. За, хоёраа энэ бас оовен цаасан дээр. За. Ингэж тавьжээ. Талын түрхэх юм байна тийм түрхийн тэгээд хоёран гэсэн үг ер нь. За. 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 Яг 마키 шиг ролл шиг те. Ихэнх хэсэг ингээд тэгэхээр дараа шууд ингээд Аа, шууд ингэж юм биш. явна гэсэн үг. Жоохон ингэж те. Аа, за. Ингэж чангалж өгөх юм тий, ер нь чангаран гэсэн үг. Сайхан амьтан минь. Одоо миний амар орондоо гэдэг. За, одоо ингээд чангарсан. Бас одоо үүнийг хөргөгчийн дотор юу гэсэн цаг амран. 1 hour later. За гэж. За, иймэрхүү гэсэн үг. 크림 жоохон ингэж. За, тэгээд яг гэж. За, тэгэхээр та бас төгсөн шүү дээ, тэ. За. Одоо үүнийг гэж 크림 тэ. Крем ингээд дээр нь тий түрхээд өгөх. Түрхээд өг. За, та гоё ингэж жоохон. Та энэ үү? Түрхээд өг. <laughs> Муухай болгочих юм тий. Зүгээр одоо санаа зовохгүй. Дэлхийн аль ч улс оронд хамгийн нэр хүндтэй, чанартай бүтээгдэхүүн гэдгээрээ танигдсан Nutella шоколадны крем нь нөөцлөгч болон будагч нэмэлт бодис огт ордоггүй хамгийн эрүүл шоколадны крем юм. Мөн францчуудын уламжлалт Bûche de Noël пелуга наргил модны самрын үртсээр бүрсэн саржигнуурт өрмөнцөр бүхий бүтэн буйлсын самар сүүн крем хосолсон Рафаэлло шоколадаар чимэглэлээ. Аа, жоохон гоё чимээгүүрэж. Жоохон ингээд юу ч борон штэ те нөгөө заавал энэ гүзээцгүн биш. Оо, бас Рафаэлло шоколад бас бэрдэсэн байна. Аа, за. Тий, энд бас юу юу дээгүүр те. Гоё штэ. Миний идэх дуртай. Рафаэлло чинь дуртай штэ. Анх гарч ирж байхснаас нь л эхэлж иддэг байсан штэ. Одоо бүр гоё болц тий, хайрцаг сан маа бүр хүнд бэлэглэхэд хүртэл. Рафаэлло амттанг шинэ жилийн баяраар, Валентины баяраар хайртай дотны хүнтэй бэлэглэхэд хамгийн тохиромжтой төдийгүй баярын ширээний амтат бялууг чимэглэхэд мөн зохимжтой байдаг юм байна. За, ингээд бас Рафаэллогаараа чимэглэх нь Монголын ганц цэвэр цагаан шоколад, шоколад гэх юм уу? <laughs> За, энэ бас тий дуртай газаран дээр ингээд та энэ тавьчих тэгвэр. За. За, энэ ингээд гоё. За. За, тэгээд хамгийн сүүлд те жоохон цас оруулсан шиг үү? Одоо sugar powder гэх юм уу да? Sugar powder жоохон цас. Гайхалтай биш гэж юу? Нутелла шоколадны кремээр амталж, алдарт Рафаэлло шоколадаар чимэглэх нь цасаар хучигдсан мод мэт харагдуулж байна шүү. Christmas cake зориулсан юм бэлдсэн байна. За. Бэлэн боллоо. Бэлэн боллоо. Jingle bells, jingle bells. За, хийсэн бүтээлээ одоо бүр сайхан амтлах нь байна гэдэг. За, энэ чимээгээрээ авч тий. Тий, чимэглэлээ. Та томоор ирэх үү? Ер нь том том гэж штэ, том. Аа, за. Ийм сайхан гэж одоо юм. Энийг хэтэрхий чихэрлэг биш. Биш. Нялуун биш. Тэгээд энэ юу маань кекс маань бүр аймар гоё юм хөвсгөр зөөлөн аманд ороод бутрна гэдэг шиг нэг гоё тийм байна. За, how is wine? Баярынхаа ширээг чимэх бас ийм гоё. Wine бэлдсэн баярлаа. Ямар гоё юм бэ. За, бас хажууд те саяны нөгөө чимэглэлэн дээр ашигласан Рафаэль шоколад. За. Рафаэло. Баяр хүргэе. Баярлалаа. Тэгээд бүгдэнд нь эрүүлийн аз жаргал сайн сайхан бүхнийг хүргэе. Шинэ оноо сайхан гаргаарай. Баярлалаа. За баяртай.